Forex зах зээлийн үндсэн мэдлэг олгох нэгдүгээр хэсэг тавтай морил. Энэ хэсэг та эдгээр таван хичээлийг үзэх бөгөөд энэ хичээлүүдийг үзсээрээ Forex зах зээлийн тухай ойлголттой болж, Forex зах зээлийн бүтцийг мэдэж, за, Forex зах зээлийн ханш маань яг ямар цэгээс өсөх вэ, яг ямар цэгээс унах вэ гэдэг анализыг таамаглаж сурах болно. А мөн та энэ мэдлэгийг ашиглаад таны мэргэжлийн stock буюу хувьцаа, за, cryptocurrency буюу цахим мөнгөний ханшин дээр анализ хийж, яг хэзээ унах боломжтой, яг хэзээ өсөх боломжтойг таамаглах бүрэн бололцоотой болно. А мөн энэ хэсгийн хамгийн чухал мэдлэг бол support болон resistance юм. А нэрээ хэрвээ танд хичээлтэй холбоотой ямар нэгэн асуух зүйл гарах юм бол та Facebook page руугаа орох боломжтой. За, та Facebook-ээр ороод search хэсгээсээ Mind Wealth гэж хайгаад, за, Mind Wealth сурагчид болон trader гэсэн групп руу ороорой. Танд амжилт хүсье.